Алаг Эрдэнэ сумд ерөнхий боловсролын сургууль нь сумын ганц сургууль бөгөөд 1923 оноос хойш үйл ажиллагаа явуулж байна. Сургуулийн тухайд 12 жилийн сургалттай одоогоор 350 сурагчтай байна. Тус сургууль нь Эрдмийн далайн үндэсний лаборатори сургууль төшөглөн инжилээс бага боловсролын сургуулийн хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлжээ. Учир нь өнгөрөх жилд үндэсний лаборатори 40 сургууль хөтөлбөрийг туршин сайжруулсан шинэ хөтөлбөрт багаангийн нийт 13310 багшийг бэлтгэсэн байна. Харин туршилтын үр дүн амжилттай байсан учраас энэ жил нийслэл орон нутгийн сургуулиуд лаборатори сургуулиудаа төшөглөн хөтөлбөрийг ерөнхий боловсролын сургуультай хэрэгжүүлж байна. За тэгэхээр мэдээллийн хөтөлбөр Хөвсгөл аймгийн Алаг Эрдэнэ сумын ерөнхий боловсролын сургуулиас та бүхэнд үргэлжлэн хүрч байна. За тэгэхээр тус сумын ерөнхий боловсролын сургуулийн тухайд бол бага боловсролын шинжилсэн хөтөлбөрийг бол анхны жилдээ хэрэгжүүлж байгаа. За хэрэгжилтийн тухайд бол мөн адил унших, сонсох, ярих болон бичих чадваруудыг төшөглөн хүүхдийг одоо хичээл амд нь сургаж байгаа юм а. Алаг Эрдэнэ сумын ерөнхий боловсролын сургуулийн тухайд унших, үчих, ярих, сонсох чадваруудыг нэг хичээлээр хөгжүүлж байна. Тодорхойлбол Монгол хэлний хичээлээр үлгэр уншиж ойлгох үгсээ багшаасаа тодруулах, үлгэртэй холбоотой асуулт зохиож хариулт олох гэх мэтчлэн даалгавруудыг үүсгэдэг байна. Би болохоор чи 1-дээс 3-дугаар ангид 3 жил би байранд байсан. Тэгээд би ангийнхаа зарим мөгдөдөд ойлгохгүй юм зааж өгч байсан. Тэгээд би ангийнхаа би багтаа ондох нэгэрийн та үсгэж жоохон үсдэг гэсэн. Тэгээд би уг нь уяар тасаж өсөө. Тэгээд би хурдан үсдэг болсон. Тэгээд цэвэр ямба бичих, тэгээд уруу унших, үлгэр зохиох, ярих бас нөтлчих бас чэжээр бичих. Бага боловсролын сургалтын цөм хөтөлбөрт заах арга барил чухал ажиллагдталтай. Учир нь багш хүүхдийн хичээлд итгэхтэй оролцох чиглүүлэгч байх төдийгүй багш бүр хүүхэд бүрт би чадна, би мэднэ гэсэн итгэлийг төрүүлэгч учраас нэг үлрэлийн дараах байдлаар сурагчдын хичээл оролцох оролцоо болон сурлахын түвшин тодорхой хэмжээгээр агсан байна. Сурагчийн хувь хөгжил бол маш өндөр хөгжиж ирж байгаа. Тэгэхээр хүүхэд бүрийн оролцоо, хүүхэд бүрийн хөгжил гэдэг бол сурагч хувь хүний амьдралын бүхий л төвш үйл ажиллагаанд илэрч харагддаг. Бие авч явах, тэгэхээр хүнд учир байдлаа ойлгуулж тайлбарлах юм их. Ерөнхий амьдралын чадварын тал дээр бол энэ чадрууд нь илүү түлхүү анзаарагдж хөгжиж байгаа илэрсэн нь бол маш сайн харагддаг. Тийм болохоор энэ хөтөлбөрийг бол цаашид бүр үр дүнтэй сайн хэрэгжүүлээд одоо багш болгон өөрийн гэсэн арга зүйгээд зөв авч яваад хүүхэд нэг бүрээ хөгжүүлэх тал дээр төлхөө судлаж ажиллах шаардлагатай. Боловсролын сургалтын цөм хөтөлбөрийг бол одоо анхны жилдээ хэрэгжүүлж байгаа боловч ер нь боловсролын үйлчлэг бол өмнө явж ирсэн. Энэ бол одоо тасралтгүй үйлчлэг. Тэгэхээр бол одоо бас шинэ арга зүйгээр явах хэрэгтэй. А гэхдээ бол улам жил бас байгаа. Хийж үтэж ирсэн юм байгаа. А тэрүүн дээрээ тулгуурлаад зарим зүйлээ засаа залруулаад ингээд одоо явнаа. Тэгэхээр бол лаборатори сургуулиас гадна бол босоо сургуулиуд дээр бас хийгдэж байгаа, өөрчлөгдөж байгаа зүйл байгаа. Энийг бол нэг амьсгаагаар бүгдийг нээж бол амжихгүй. Ер нь бол ихтэй бол за юу гэдгийг жоохон бас ингээд назгаарчвал бол болохгүй. Аль болохоор одоо шинэ зүйлийг бол хурдан түргэн тийм арга хэвээ болоод тэгээд тэр өөрчлөгдөж байгаа зүйлүүд нь олон модоо идэвхжүүлээд явах юм бол илүү одоо үрдэнд өрхөл бол болцоо та. Ялангуяа бол багш нар дээр бол бага боловсролын багш нар их өөрчлөлт гарч байгаа. Энэ Монгол улсын хэмжээнд зөв Монгол хөгт үндэсний хөтөлбөрийг бол Монгол улсын хэмжээнд хэрэгжүүлж байгаа. Энийг бол хамгийн зөв хөтөлбөр гэж юу бол хөвдөө зүгэнж байгаа. Ер нь энэ зөв Монгол хөгт өнөөдрийн залуучуудын маань амьдралыг харж байхад монголчууд хамгийн их худлаа ялж байна, хамгийн их улгаа ялж байна тийм. Хамгийн их одоо бас бие биенийгээ хайрлахгүй байна. Бие биендээ одоо уламжлалаа бас мэдхгүй байна. Уламжлалаа аль сэргээхгүй байна. Мөн одоо биднээсээ 70 жил заасан худлаа заасан түүхээ одоо сэргээхгүй байна. Өнөөгийн залуучууд биднээс бас хүүхдээ хүмүүжүүлж чадахгүй байна. Хүүхдээ зөвлөгөө өгч чадахгүй байна, тийм. Энэ болгоныг одоо энэ боловсрол олгож байгаа боловсролын байгууллагын маань хөтөлбөр нь бас үр дүнтэй байна уугүй юу гэдгийг бас эргэж харах, энэ тал дээр судалгаа шинжилгээ хийх зайлшгүй шаардлага цаг хугацаа болсон байна гэж үзэж байгаа. Энэ сургалтын хөтөлбөрийг дагаад сургалтын дэг гэж бий. Тэгвэл энэ дэгийн дагуу тус сургуулийн сурагчид сурагчийн тангараг унснаар хичээлээ эхлүүлж, тангарагаараа хичээлээ төгсгдөг юм байна.